За, Чинбат прокурорыг дэмжиж байна. Нэг асуулт байгаа. Сүүлийн үед одоо энэ цахим гэмт хэрэг бол одоо маш их нэмэгдэж байгаа, одоо статистик үзүүлэлт байна. Энд одоо манай өсвөр насны хүүхэд залуучууд бас их хамрагдаж байна. Яг цаад талынхаа тэр технологи процессны их нарийн байгаад байдаг. Энэ гэмт хэрэг нь өөрөө ингээд 12 сар хорж байгаад байцаа шалгадаг ийм эрүүг хэрэг юм шиг байна. Тэгээ энэ дээр болохоор бол зүгээр асуулт асуумаар байгаа нь юу гэхээр энэ прокурор хуулийн байгууллагын одоо ажиллагчдад энэ цахим гэмт хэргийн яг энэ цаад талын технологи процесс нь яаж явагддаг, яг хамгийн гол зохион байгуулагч нь яаж илрүүлэх юм, а наад талд нь зүгээр ингээд туслах байдлаар оролцож байгаа хүмүүс нь ямар байх юм гээд энийг ингээд ялгаж салгах талаар нь нэлээд тийм сургалт, одоо ажиллагчдынхаа мэдлэг ур чадварыг нэмэгдүүлэх талаар ер нь прокурорын байгууллага маань ер нь ямар ажил хийж байна вэ гэж асуумаар байна. Яагаад ингэж асууж байна гэхээр сүүлийн үед энэ хүүхэд залуучууд нь энэ цахим гэмт хэрэгт ингээд холбогдоод тэрнтэй холбоотойгоор ингээд бас хорж байцаагдаж байгаа ийм асуудлаар гомдол тавьж байгаа иргэд бас нэлээд байгаад байгаа юм. Тэгэхээр энэ талаар тодруулж асууя. За, нэр дэвшигч Максимын Жинбат. За, гишүүний асуултанд хариулъя. За, нийгэмд бол цахимжилт нэлээд өндөр одоо хэмжээнд явагдаж байна Монгол улсын хэмжээнд. Энэ нь бол нэг талдаа эерэг одоо тал нь илүү ч бас сөрөг бас нөлөөлөл их байна. За, эрүүгийн гэмт хэргийг бас цахим хэрэгсэл ашиглаж үйлдэх энэ явдал бол сүүлийн одоо 3 жилийн байдлаар бол одоо нэлээд өндөр үзүүлэлттэй өсөлттэй. Ялангуяа одоо залилах гэмт хэргийг одоо цахим хэрэгсэл ашиглаж үйлдэх энэ одоо явдал бол өндөр байж байгаа. Энэтэй одоо бид тэмцэхийн тулд прокуроруудыг мөрдөгчнийг чадварчуулах ажлыг бол одоо байнга зохион явуулж байгаа. За, үүний дотор бол бид Ханс зайдлын сантай хамтарч Холбооны Бүгд Найрамдах Герман улсын одоо мэргэжлийн одоо эрдэмтэн багш нарыг одоо урьж одоо 2025 оны 4 сард 6 сард Монгол улсын одоо мөрдөгч прокуроруудыг чадварчуулах талаар бол нэлээд одоо онолын болон практикийн сургалтыг бол зохион явуулж байгаа. Мөн энэ чиглэлээр одоо сурагч багш бэлтгэж, за практикт одоо олон хүнийг хамруулах, олон мөрдөгчийг хамруулах чиглэлээр сурагч багшаараа дамжуулж энэ кибер гэмт хэрэгтэй тэмцэх чиглэлээр кибер гэмт хэрэгт үйлдсэн гэмт хэргийг мөрдөн шалгах, яллах ажиллагааныхаа одоо тэр чиглэлээр ялангуяа тэр технологийн талаас одоо бас шалгах аргачлалыг нь бас зөв болгох талаар нэлээд одоо тийм сургалт хэлэлцүүлэг зохион явуулж байгаа. Лувсанбямбагийн Мөнхбаясгалан гишүүн байхгүй байна. Баттөмөрийн Энхбаяр гишүүн. Нэрээ Баттөмөрийн Энхбаяр гишүүн.